Монголыг нээж авах гэсэн үг илүү хэмээ. Аймгийн засаг даргын орлогч аа тоорхтон хамт ажиллаж байна. За сонсож та бүдийнхээ бас дахиад даргын бид үүнтэй бас хичээнэ ажиллаж бас оболсын байгууллага яваа гэдэг бол хэцэн өөрөх зөвсөлтөөд эдийн засгийн төсвийн талаар энэ ийм хавчмын талаар ажлын байрны үүдлэх талаар эрүүл мэндийн дурсамжийн талаар бид үлсэн энэ хугацаанд юм тасардаг байсан гоч юм тийм үү? Бас энэ үгтэй хандсан ирээ. За. Мөн энэ нэгэн та би өөрөө үндэстэн байгаагүй дэ байсан бол үст тарах байсан. Манайхан яваад ихээр төрийн өмч байгаа учраас төр батраа мэднэ маний юм ирсэн. Энэ одоо яагаад тэгэж вэ? Энэ хэрвээ тэг хуралд юм уу яачих юм бол энэ орлууд их хууль их зүйн үндсэнд бий болох хэрэгтэй. Тэрнээс үүд хамгаалагдхаар арга баг гэсэн ийм шийд гарсан багш үгүй. Энэ танил тэр тавьсан энэ асуудал бүдгэрсэн. Юу бүдгэрсэн? Тэр Японы томд тохиолдол ямар үгтэй бүүм гүйлгээл тэгээд нэг компани төлөөлөд авцсан баг яамны удирдлагаас хин тэр хүг алга эрдэнэ засаг дарагтай бүх юм ярах. Засгийн газар өргөн байлцсан. Баярлсан дараа. Тэр чинь эдийн засгийн ямар асуудал энэ хуцаар одоо. Олон сайхан одоо мэдээ зам үйлдвэрийг хийж юм. Та яг дараа нь хариулт нь нэгдүгээр тодруулаад өгнө үү гэж. Нэгдүгээр хүсэхгүй. Дараагийн дугаараар хуцаанд та бүдмаа